Монцамын агентлаг мэдээлж байна. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батлуг бүгд найрамдах энэтхэг улсын ерөнхийлөгч Рам Нат Ковиндийн урилгаар тус улсад төрийн альчил хийхээр өчигдөр Шинэ Дели хотноо хүрэлцэн очсон юм. Төрийн тэргүүнийг өнөөдөр энэтхэгийн ерөнхийлөгч Рам Нат Ковинд ерөнхийлөгчийн ордны ёслолын талбайд албан ёс сурагтаж энэтхэг улсад тавтай морилхыг хүслээ. Монгол улсын ерөнхийлөгч Батлуг альчлалыг сурвалжилж буй хоёр улсын хэвлэл мэдээллийн төлөөлөгчдөд хандаж олон мянган жилийн түүхтэй оюун санаагаараа холбогдсон энэтхэг улсад айлчилж байгаадаа баяртай байна. Монгол улсын анхны ерөнхийлөгч очирват энэтхэг улсад айлчилж байсан. Түүнээс хойш 2009 онд Монгол улсын ерөнхийлөгч энэтхэгт 2015 онд ерөнхий сайд Нарендра Моди Монгол улсад айлчилж байсан түүхтэй. Эдгээр альчлууд нь хоёр улсын эдийн засаг бусад хамтын ажиллагааг улам бүр бэхжүүлэхэд хувь нэмрээ оруулж байгаа гэдэгт итгэлтэй байна гэлээ. Монгол улсын ерөнхийлөгч Батлуг өнөөдөр бүгд найрамдах энэтхэг улсын ерөнхийлөгч Рам Нат Ковин болон тус улсын ерөнхий сайд Нарендра Моди нартай уулзна.